Уг барилга 12 давхар байхаар төлөвлөгдсөн. Барилгын ажил 4-р сарын 1-ээс буюу маргаашнаас эхлэх юм байна. За харин багш оюутнуудын цогцлбрыг барьж гүйцэтгэхээр сонгон шалгуулалтанд тэмцсэн Сүмбэр цамхаг компанийн зүгээс 100% өөрсдийн хөрөнгөөр барилгын ажлыг хийж гүйцэтгэн 9-р сард ашиглалтанд хүлээлгэж өгөх зорилт тавьсан байна. Өөрөө тасалга ахын одоо тэр болцоонуудын хангасан ийм байр байх ийм бодтой байна. За дээшгээ бол мэдээж 12 давхар орон сууцны барилга байх юм. За энэ цогцлбрыг барьж байгуулж байгаа энд сонгон шалгарсан Сүмбэр компани хамт олон энэ барилгынхаа өрөнгө оруулалтыг өөрөө 100% хийх юм. За ийм одоо гэрээ тохиротой энэ барилгын ажлыг эхлүүлж байна. Улаанбаатар төмөр замын инженерийн шугам шүлжээний бололцоо за газрын байршлыг ашиглаж баригдаж байгаа төмөр замын сургуулийн багш оюутнууд за үүний зэрэгцээ дотор байр шаардлагатай байгаа сурагч нар амьдрах юм а. За сурагчдын дотор байрны тухайд 160 хүүхдийн багтаамжтай байна. Төвлөлтөд нөгөө хоёр ногоо